Энэ хуурамч тороол, энэ сошиал орчин маань бас манай улсад бол одоо хэт задгай байдлаас болоод бараан сүүдрүүд нь яг явж явж хүүхдүүдэд, за энэний цаана зөндөө ч байгаа. Албан ёсоор бүртгэгдсэн мэдээллийн цаана ийм байгаа юм чинь энэний цаана бол өшөө илүү олон юм нуугдаж байгаа болов уу гэж бодож байгаа. Тийм учраас хүний эрхийн комисс бол нэлээд чухал асуудлыг нь одоо хөндсөн асуудал байна. Та бидний хүүхдүүд энэ цахим орчинд хэнтэй яаж харьцаж байгаа гэдгийг бол бид нар хянах арга байхгүй болчиход байгаа. Тэгэхээр энэ бол одоо маш том аюулын дохиог бол бид нарт өгч л юм л да. Тийм учраас бол одоо нэгдүгээрт бол би түрүүний Ариунзаяа гишүүний хэлсэн саналтай бол одоо үнэхээр зарим энэ тороол орчинд хүүхдүүдийг тэр 14 нас хүртэл нь ядаж Facebook энэ сошиал орчинд оруулахын шууд хориглох ийм юмыг л санаачлаад хийвэл яасан юм бэ? Нэг. Хоёрдугаарт энэ цахим орчинд ажилладаг цагдаа нар гэж байна уу? Яг одоо ингээд энэ хүүхдүүдийг хүчирхийлэх гээд байгаа, өөрийнхөө арганд оруулах гээд байгаа юм дунд нь уулзах манайд одоо тийм нэгж байна уу? Цагдаа нар ихээр одоо мэдээж ийм орчинд өртсөн хүний араас л хөөцөлдөөд байгаа биш. Ийм үйлдэл гаргах гээд байгаа нөхдүүдийг мөрдөн мөшгөх, өөрсдөө дунд нь орж илрүүлэх, за тэр хандлагын үнэ дээр үнэлт өгөлт гэдэг дээр хийдэг ажил албан тушаалтан мөрдөн байцаагч одоо тэр цахим орчинд цагдаа гээд ийм хүмүүс байдаггүй. Албан ёсны одоо манай энэ хүүхдийн эрхийг хамгаалах, за залуучуудын, за ер нь бол одоо иргэдийн эрхийг хамгаалах тал дээр бол байна уу? Би бол одоо өмнө бол одоо хэд хэд удаа тэр хуурамч тороолоос янз янзын одоо юм эвлүүлээд өгтгүүлж ингэж байсан цагдаад хандаж үзэж байсан. Манай цагдаагийнхан бол одоо энийг бол одоо бүрэн одоо илрүүлэхийн тал дээр бол үнэхээр техник технологи болон хүн хүчний хувьд бол дутагдсан юм байл. Үндсэндээ яах ч боломжгүй л гэдэг юм байл. Тэгээ үндсэндээ бас манай улс төрч ч гэсэн энэ хоорондоо бол одоо энэ тороол олон хаягдыг өөрсдөө хэрэглэдэг, ашигладаг, бие биенээ гүтгэдэг ийм зүйл одоо бүр ороод ингээд нийгэм даяараа ингээд бид чи бараг өвчлөдсөн. Нийгмийн өвчин болчихоод байна л да нэг талаар. За нөгөө талаар энэ олон нийтийн оролцоотой энэ кампанит ажлуудыг одоо хийж болдгоо юм уу? Тухайлбал энэ хүүхдүүдийн орчинд хүүхдүүдтэй хамгийн ойр байдаг одоо магадгүй тэр сурагчдын зөвлөл байдаг юм уу? Тэр оюутны зөвлөл байдаг юм уу? Тэр багш нар нь байдаг юм уу? Яг энэ тал дээр яг яах ёстой юм бэ гэдэг тэр эцэг эхүүдэд зөвлөдөг одоо тийм юмнууд дээр одоо яг тодорхой хийсэн ажлууд байна уу? Энэ хүүхдийн эрхийн байгууллагууд болон энэ хууль хүчний байгууллагууд. Тэгээ энэ тал дээр би тодруулга зүйлийг асуумаар байна. За Эрдэнэт гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр цагдаагийн байгууллагын үйл ажиллагаатай холбоотой асууж байгаа шиг байна. За бид нарт мэдэгдэж байгаа мэдээллээр бол цагдаагийн байгууллагын энэ хүүхдийн бэлгийн хүчирхийллийн гэмт хэргийг мөрддөг нэгж болвол үнэхээр одоо бүрэн хүчин чадлаараа ажиллаад дийлэхгүй, ачаалаа дийлэхгүй байгаа гэдэг ийм мэдээлэл байгаа. Тэгэхээр яг нарийн мэдээллийг бол цагдаагийн байгууллагаас бас авах нь зөв байх. А тэгэхдээ энэ төрлийн гэмт хэрэг өөрөө цахим технологиг ашиглаж үйлдэгдэж байгаа, өөрөөр урагдж байгаа энэ асуудал бол өөрөө хяналт байхгүй. Энийг хянах боломжгүй байгаа учраас үнэхээр тэр одоо хэдийгээр гүйцэтгэх ажил байна уу эсвэл одоо далд ажлаараа нэг илрүүлдэг боловч дахиад өөр шинэ хаяг гараад ирдэг. Маш богино хугацаанд гарч ирдэг. Тэгэхээр энийг бол одоо гүйцэх ийм хэмжээний нөөц, хүний нөөц бол бас хязгаарлагдмал байгаа гэж ойлгож байгаа. За энэ онд бол цагдаагийн байгууллагаас энэ хүүхэд бэлгийн хүчирхийлэлийг хохирогч болж байгаа гэмт хэргийг мөрдөн шалгах алба хаагчдын тоог бол нэмсэн. А дээрэс нь одоо эмэгтэй мөрдөгч ажиллуулах ийм одоо чиглэлийг өгсөн гэдэг ийм мэдээлэл байгаа. А гэхдээ үнэхээр одоо ачаал нь бол их одоо тэр болгон одоо ажиллаж байгаа, хүрч ажиллаж байгаа, одоо дийлж байгаа, ачаалаа дийлж байгаа хэсэг нь бол бас асуудалтай хэвээрээ байгаа гэж ойлгож болж байгаа. За тодорхой арга хэмжээ ямар ажлууд хийж байгаа юм бэ гэхээр за хүний эрхийн үндэсний комиссоос бол яг энэ бэлгийн хүчирхийллийн одоо хохирогч хүүхдүүдтэй холбоотойгоор нэг зүйлийг болвол санал болгож байгаа. Энэ нь юу вэ гэхээр энэ бэлгийн бойжилт эрт эхэлж байгаатай холбоотойгоор бид нар хүүхдүүддээ энэ мэдлэг мэдээллийг бол одоо бага наснаас нь олгож эхлэх хэрэгцээ шаардлага байна гэдэг ийм зүйлийг бол зөвлөж байгаа. Өөрөөр хэлбэл түрүүн бас Ариунзаяа гишүүний энэ мэдээлэлд бас яригдсан 14-өөс доош насны хүүхдүүд үерхээд бие биендээ хайртай болоод бэлгийн харилцаанд орж байгаа ийм тохиолдол. Энийг бас нарийн судлах хэрэгцээ шаардлага байгаа. За энэ хүрээндээ болвол энэ мэдлэг боловсролыг олгох, өөрийгөө болон бусдыг хэрхэн яаж хамгаалах талаар сургалт мэдээллийг болвол эрт өгч эхлэх ийм хэрэгцээ шаардлага байна. МУИС-ийн. Гендер судлалын төвөөс хийсэн судалгаагаар бол 6 дугаар ангийн хүүхдүүд бол энэ цахим бэлгийн хүчирхийлэлд бол өртдөг нь тодорхой болсон. Өөрөөр хэлбэл энэ талаар мэдлэгтэй болсон, мэдээлэлтэй болсон. Нэг асуудал бас анхаарал татсан нь юу вэ гэхээр 6 дугаар ангийн багш нар бол манай хүүхдүүд бол тийм мэдэхгүй гэдэг ийм хандлагаар хандж ирсэн. Өөрөөр хэлбэл багш нар нь энэ 12 настай хүүхэд буюу 6 дугаар ангийн хүүхдүүдэд бэлгийн боловсрол олгох энэ асуудлыг бол бас дэмжихгүй байгаа ийм хандлагатай байсан. Тэгэхээр энийг бол бид нар эргэж харах ёстой. Ер нь энэ бэлгийн бойжилт эрт эхэлж байгаатай холбоотойгоор бэлгийн боловсролыг мөн одоо эрт өгж, сэрэмжлүүлж өөрийгөө болон бусдыг хамгаалах мэдлэг ур чадварыг суулгах ийм хэрэгцээ шаардлага байна. За, хүний эрхийн үндэсний комисс цагдаагийн ерөнхий газартай хамтраад хүн бүр хүүхэд хамгаалагч гэдэг бол арга хэмжээг бол хийгээд явж байна. За, хүний эрхийн үндэсний комиссаас үүнээс гадна бол хүүхэд бүр ялагч, хүүхэд бүр хамгаалагч, за дээрэс нь манай ангид хүний эрхийн түгээмэл тунхаглал гэдэг ийм тогтмол арга хэмжээнүүдийг зохион байгуулах замаар хүүхэд багачуудын хүний эрхийн талаарх мэдлэг боловсролыг дээшлүүлэх ажлыг бол тогтмол бас хийж байгааг бас дуулгая.